Энэ удаагийнхаа бичлэгээр өнгөрсөн зуунд цэрэг тагнуулын үйл ажиллагаа хийн дэлхийд дуулан тарьж байсан тагнуулчдыг төвөрлөн та бүхэндээ хүрэхээр бэлтлээ. Тэдний гол зорилго мэдээлэл олж авах, тэд хүсэл тэмүүлэл, эх оронч үзлийнхээ төлөө, мөн мөнгөнийч төлөө амьдрал бүхлийн хооронд явцгааж байдаг. Мэдээлэл олж авснаар ялж бас ялагдана. Гамшиг болон дайн тулаанаас урьдчилсан сэргийлнэ. Тэднийг баатруудуу эсвэл урагчдуу гэж шүүх нь үзэгч таны үзэл бодлоос шалтгаална. Ингээд тагнуулын нууц ертөнцид тавтай морил. Francis Gary Powers. Powers нь 1929 онд төрсэн. Америкийн нэгдсэн улсын шилдэг нисэгчдийн нэг тэрээр Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газарт 1950 онд элссэн. Зүйл толбоот улсын нутаг дэвсгэр дээгүүр U2 тагнуулын онгоцоор нууц ажиллагаа явуулдаг нэгэн. U2 нь 19,000-аас 25,000 метрийн өндөрт нислэг үүлдэн маш сайн чанарын гэрэл зураг авах чадалтай радарт баригдах гүн тулд үл үзэгдэгч гэж нэрлэгдсэн онгоц байлаа. Дэлхийн 2-р дайн дуусны дараа хоёр том гүрэн болох зүйл толбоот улс болон Америкийн нэгдсэн улсын хооронд хүйтэн дайн эхэлж байсан үе. 1960 оны 5 сарын 1-нд Пауэрс зүйл толбоот улсын дээгүүр ээлжит нислэгээ хийжээ. Тухайн нислэгийн зорилго нь Оросын цэргийн үйлдвэрийн байгууламж, түүний дотор Байконурын сансрын нислэгийн туршилтын талбай, ард замаас 16 гих цөмийн зэвсэг үйлдвэрлэх төв, түнчлэн зөвлөлтийн радарын станцуудыг бүртгэх явдал байсан байна. Тэр өдөр зураг авалттай хин Свердловск-Котын дээгүүр нисэж байхад нь Оросын агаарын хамгаалалтынхан илрүүлэн 14 ширхэг пуужин харгалснаас нэг нь байгаа онож түүний онгоцыг гимтэн унгаж баривчилж чаджээ. Оросуудад баригдсан Powerst 12 жилийн хорих ял оноосон ч 18 сар шоронд суусны эцэс түүнийг Оросын Рудольф Абель гэх тагнуучаар солилцоо хийсэн байна. Мата Хари. Мата Харигийн жинхэнэ нэр нь Маргарета Гертруде Зэйлэ. Тэрээр 1876 онд Голландд төржээ. Мата Хари гэдэг нь малай хэлний нар гэсэн үг. Өөртөө артист нэр өгсөн байна. Сайхан эмэгтэйчүүдийг тагнуулын ажилд ашигладгийн тоо жишээ болсон тэрээр 1903 онд нөхрөөсөө салан Франц руу явна. Учир нь тэр үеийн соёл урлагийн төв болсон Парисыг өөрийн дундад Ааз бүжгээрээ гайхуулан байлдан дагуулахаар иржээ. Төд хөдөлгөө дэлхийн 1-р дайн эхэлж Мата Хари Германы тагнуулынхантай хамтарч ажиллаж эхэлсэн байна. Тэрээр Францын офицерууд болон цэргийн өндөр албан тушаалтнуудыг өөртөө татан цэрэг дайны нууц мэдээллийг олж аван германчуудад дамжуулдаг байлаа. 1916 онд Францын сөрөг тагнуулын алба түүнийг Германы талд мэдээлэл дамжуулдаг байсныг олж мэдв. Өөрийгөө илчлэгдсэнийг мэдсэн Мата Хари Францын тусгай албаныхан дээр очин хамтран ажиллах санал тавьжээ. Францын тагнуулын алба түүнтэй хамтарч ажиллах хэсгээ бодож үзээд эцэст нь татгалзаж тагнуулын ажил хийж мэдээ дамжуулсан хэрэгээр ял тулгам буудан хороосон байна. Мата Харигийн баримт ил болсны дараа түүний автас тэрэгт тэрээр өөрийг нь буудан хорох тушаал авсан цэргүүд рүү нэмсэглэн үл таамсралж байсан гэж бичиж үлдээсэн байдаг. Рихард Зорг. Рихард Зорг 1895 онд төрсэн. Германы сэтгүүлч, дипломатч тэрээр сүүлд зүйл толбоот улсын баатар цолоор шагнагдсан шилдэг тагнуулч. Эцэг нь герман, их нь орос эмэгтэй байв. Дэлхийн 1-р дайны үед Германы талд байлдаж байсан тэрээр дайны дараа марксизмын сургаалыг даах болсон байна. Учир нь түүний өвөөгийнх нь ах Фридрих Адольф Зорг социалист хүн гэдгээрээ алдаршсан нэгэн. Тэрээр Карл Маркстай найзууд байсан бөгөөд ажилчин ангийн олон улсын анхны том байгууллага бүтээх ажилд оролцож байсан байна. Зорг 1930-ад онд Шанхай хотод ажиллаж байхдаа Америкийн сэтгүүлч, тагнуулч Агнес Медли, Хятадын коммунист Жан, Японы коммунист үзэлтэй сэтгүүлч Хорсуми Озаки нартай танилцаж, хожим нь тэднийг өөрийн чухал мэдээлэгчд болгож чаджээ. 33 оны 9-р сард түүний Германы нөлөө бүхий сониудын сурвалжлагчаар Японы улсад томилов. Тэр хугацаанд 33 оны 9-р сараас 41 оны 10-р сар буюу илчлэгдэж баригдах хүртлээр тэрээр Японд дахь зөвлөлтийн тагнуулчаар ажиллаж байсан байна. Түүний хамгийн сүлд нацистуудын зөвд толбоот улс руу довтлох цаг хугацааны талаарх тайланг Москвад илгээхэд харин Сталин түүнд үл итгэх байдлаар хандсан байна. Гэвч түүний мэдээлэл үнэн болохыг цаг хугацаа харуулжээ. Ингээд 1941 оны 10-р сарын 18-нд Токиод түүнийг тагнуулын үйл ажиллагаа хийж байсан хэрэгээр Японууд баривчилсан байна. Оросууд олдсны Японы цэргүүдээр солилцоо хийхийг хүсээгүй бөгөөд тэрээр 1944 онд Японд цаазаар авахулсан байна. Шонхор болон цасан хүн. Багийн найзууд болох Кристофер Бойс, Дельтон Ли 2 1970 онд Америкийн нэгдсэн улсын сансрын хиймэл дагуулын нууцыг зүйл толбоот улсад шилжүүлдэг байв. Ли сургуульд байхын хар тамхи хэрэглэдэг түүний ирээдүй гэрэлтэй харагддаггүй байлаа. Харин Бойс хичээлдээ маш сайн нэгэн байжээ.
1974 онд Кристофер Бойсыг чөлөөнд гарсан холбооны мөрдөх товчооны ажилтан байсан аав нь тагнуулын хиймэл дагуулаас авдаг машинууц мэдээллийг боловсруулдаг хилтэс ажилд авчээ. Хяналт сулд байгааг ашиглан Кристофер Бойс нууц бичиг баримтыг хулбарлан авдаг байлаа. Ингээд Бойс өөрийн хамтрагчаараа хар тамхи зөөвөрлсөн хэрэгээр цагдаа нарт баригдан түр Батлан далтад гараад байсан багын найз Дэлтэн Лиг илсүүлэн авлаа. Бойсийн нууцныр нь шонхор, Лигийн нууцныр цасан хүн. Тэр хоёрын их орносоо урван Орсын талд ажиллах болсон шалтгаан нь өөр өөр байсан юм. Лигийн хувьд хар тамхи мөнгөний төлөө байсан бол харин Бойсийн хувьд үзэлбатын зөрчлөөс болсон байна. Тэрээр Америкийн засгийн газар ерөнхийлөгч Никсны явуулж буй үйл ажиллагаа сэтгэл дундуур байсан нэгэн. Бойс өөрийн найз Лиг Мексик дахь зөвлөлтийн элчин сайдын яамд өөрийн хуулбарлан авсан Америкийн нэгдсэн улсын сансрын хэмэл дагуулын нууц зураг болон материалыг дамжуулж байх үүрэг болгов. Мексик дахь зүйл толбоот улсын элчин сайдын яамны ажилтан тэр хоёр микрофилм зураг авахд ашиглах камерын заавар зөвлөгөө өгсөн байна. Тэр хоёр амжилттай мэдээлэл болон зурагнуудаа дамжуулсаар байлаа. Гэчнийг өдөр Лиг Мексик дахь зүйл толбоот улсын элчин сайдын яамны хашааны ойролцоох зохисгүй үйлдэл нь түүнийг Мексикийн цагдаа нарт саатуулдаг шалтгаан болжээ. Цагдаагийнхны харгас ширүүн байцаалт авсны дараа түүнийг Мексикийн цагдаа нар Америкийн талд хүлгэлт өнгөсөн бөгөөд тэрээр мөн Бойсыг барьж өгчээ. Тааламжтай адал явдал үнэхээр хатуу шийтгэлээр төгсөв. Кристофер Бойс 1977 онд тагнуул хийсэн хэрэгээр 40 жилийн хорих ял сонсон Сан Диего хотын шоронд хоригдов. Ингээд хугацаанаас өмнө 2002 онд тэнсэнгээр суллагдсан байна. Харин Ли 1998 онд суллагджээ. Роберт Олдрих Эймс. Олдрих Эймс нь 1941 онд төрсэн. Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газарт 31 жил ажилласан тэрээр тагнуулын төв газрын гадаадын сөрөг тагнуулын Орсын хилцээг хариуцдаг нэгэн байв. Тэрээр давхар Орсын тагнуулчаар ирсэн, тэдэнтэй 9 жил гаруй хамтран ажилласан байна. 1981 онд Эймс Мексик томлогдсон ажиллах болов. Мексик тэрээр Росарио гих бүсгүйд сэтгэл алдарсан байна. Росариогийн хэрэглээ их өндөр байлаа. Түүнийг өөрийн байлихын дунд их хэмжээний мөнгөтэй байх хэрэгтэй байв. Ингээд 1985 онд Америкийн нэгдсэн улсад эргэж ирээд Эймс Росариотой гэрлэн тэрээр мөнгөний төлөө зүйл толбоот улсын тагнуулчаар ажиллахаар зөвшөөрөх болно. Роберт Эймсийг 1985 онд Вашингтонд зүйл толбоот улсын КГБ-ийн дарга хурандаа Виктор Черкашин тагнуулын ажилд илсүүлжээ. Зарим их сурвалжийн мэдээлснээр Эймс зөвлөлтийн хамгийн өндөр цалинтай тагнуулчдын нэг байсан гэжээ. Эймс өгсөн мэдээллийнхээ төлөө доод тал нь 2 сая доллар олсон байх магадaltaй гин. Бүх сэжигээс зайлсхийхийн тулд тэр их мөнгийг эхнэрийнхээ эцэг эхээс өгсөн инж гэж тайлбарладаг байв. Бодиттой харагдуулахын тулд Росариогийн эцэг эхийн данс руу их хэмжээний мөнгө гуйвуулжээ. Тэрээр элчин сайдын ажилтнаа уулзсан бүх зүйл толбоот улсдах Америкийн нэгдсэн улсын тагнуулчдын нэрийг өгнө. Тэгэх болгондоо их хэмжээний мөнгө авдаг байлаа. Харин Оросд ажиллаж байсан Америкийн нэгдсэн улсын тагнуулчдыг өөр амьдрал угтаж байв. Түүний зүйл толбоот улсын нутаг дэвсгэр дээр тагнуул хийж байгаа 20-д хүний нэрсийг өгснөөс 10-ыг нь баривчлан цаазалсан байна. Зөвхөн тагнуулчдын нэрсийг өгөө зогсохгүй нууц үйл ажиллагааны мэдээллийг ч өгдөг байв. Дискэнд бичсэн мэдээллүүдээ энгийн шуудангийн хайрцагт хийж шуудангийн хайрцагийг шохоогоор тэмдэглэн Америкийн нэгдсэн улсын төв тагнуулынхан бүтэн 2 жилийн турш Москвагийн талыг хариуцсан хилцэн учрыг олж чадахгүй байлаа. Ингээд харах юм болохыг тогтоохыг оролдож агентуудынхаа бүртгэлийг шалгаж эхлэв. Зүйл толбоот улсын цөөн тооны албан тушаалтнууд л Эймсийг мэддэг байсан нь тэр харахыг олох нь хамгийн төвөгтэй ажил байсан байна. Түүнийг зөвхөн биелэгжүү болж эхэлснийг ажиглан тагнаж эхэлснээр харахыг олж чадсан байна. Тэрээр Оросуудтай уулзсны дараа шууд мөнгөө банкндаа хийдэг байсан нь түүнийг сэжиглэх гол шалтгаан болжээ. Эймс нь Америкийн нэгдсэн улсын гадаад бодлого үндэсний батлан хамгааллахын талаар холбогдох асар их мэдээллийг Оросын удирдлагчдад дамжуулсны үр дүнд Америкийн нэгдсэн улсын тагнуулын 100 гаруй ажиллагаа амжилтгүй болсон гэсэн тооцоо гарсан байна. Ингээд Эймсийг 1994 онд холбооны мөрдөх товчоо баривчлан 2001 онд Робертс Эймст өршөөл үзүүлэх эрхгүйгээр бүх насаар нь хорих ял оноосон юм. Тэрээр одоогоор Индиана мужийн Терри Хейт холбооны шоронд ял эдэлж байгаа. Харин түүний эхнэр Росарио мөрдөн байцаалтын үеэр үннээ хэлж татраас зайлсхийсэн хувилдаанд оролцсон хэрэгээр 5 жилийн хорих ял авч ялаа бүрэн эдэлсэн байна. Ким Филби. Филбин 1912 онд Энэтхэгт төрсэн Кембрижийн тав гэж алдаршсан бүлэг тагнуулчдын нэг. Филбин Английн эртний язгууртан гэр бүлээс гаралтай. Тэдний гэр бүл Английн удамдамжсан цэргийн хүмүүс. Вестминстрийн сургуулийг онц дүнтэй төгссөн тэрээр 1929 онд Кембрижийн их сургуулийн Тринити коллежид элсэн орсон бөгөөд тэр үеэс социалист нийгмийн гишүүн болсон байна. Ингээд тэрээр
фашизмын үзлийг эсэргүүцэгч коммунист үзэлтэн болов. Филип Австрийн коммунист намын идэвхтэн Лидси Фридмантай 1934 онд гэрлсэн бөгөөд тухайн онд түүнийг зөвлөлтийн тагнуулын төлөөлөгч Арнольд Дойч ажилдаа илсүүлэн авсан байна. 1937 онд Иргэний дайны үед Филип Испани дах Таймс-оны тусгаас оруулагчаар ажиллаж байхдаа зүйл толбоот улсын талд тагнуулын ажлаа давхар гүйцэтгэж байсан байна. Ингээд 1939 онд Лондонд буцан ирэв. Дэлхийн 2 дугаар дайны ихэр аавынхын найз Филбиг Британийн нууц тагнуулын газар МИ-6-д ажиллах санал тавина. 1940 онд тэрээр Британийн нууц тагнуулын алба МИ-6-д орж, жилийн дараа тэнд сөрөг тагнуулын орлогчдарын албан тушаалд дэвшсэн байна. Ингээд 44 онд тэрээр МИ-6-гийн 9-р хилцээний дарга болжээ. Дайны үед тэрээр 914 баримт бичгийг Москвад дамжуулсан байна. Оросууд Филбигийн ачаар зөвлөлтийн тагнуулч байсан Элизабет Бентлигийн урвсны гайгаар 1945 онд учирч болох хохирлыг хамгийн бага хэмжээнд хүртэл бууруулж чадсан гэдгийг онцлон тэмдэглэсэн байдаг. Элизабетиг холбооны мөрдөг товчонд мэдүүлэг өгснөөс хойш 1-2 хоногийн дараа Ким Филип Москвад илчлэгдсэн тагнуулчдын бүх нэрсийг мэдээлсэн байна. 47 оноос 49 онд тэрээр Истанбул дахь тагнуулын ажлыг удирдах байгаад 49-51 онуудад Вашингтонд коммунистуудтай тэмцэх Америкийн нэгдсэн улс Их Британийн хамтарсан үйл ажиллагааг зохицуулахаар томилогдов. Ингээд 1951 онд Кембрижийн тавын 2 гишүүн болох Дональд Маклейн, Гай Бургер нар ишлэгдэв. Филби тэдэнд аюулын талаар уралдсан сэрэмжлүүлж байсан боловч тэр өөрөө мөн ишлэгдэх төхөв. Их Британийн сөрөг тагнуулын МИ-5 түүнээс 1952 онд байцаалт авсан боловч нотлох баримт байгаагүй улмаас суллан Филбиг албан тушаалаас нь буулгасан ч эргүүлэн 56 онд агентээр авчээ. Ингээд сүүлд түүний зөвлөлт холбоот улсын тагнуулч гэдэг нь ил болох үед тэрээр Observer сонины болон Economist сэтгүүлийн сорилцлогч гэсэн дүрт хувиран Бейрут руу нууцаар гарч чадсан байна. 63 оны 1-р сарын 23-нд Филбиг зөвлөлт холбоот улс руу нууцаар шилжүүлэн авсан бөгөөд 1988 хүртэл Москвад Трехпрудны гудамжинд байрлах орон сууцнда төрийн мөнгөөрөө амьдарч насан үед болсон байна. Бэрик Моррис. Бэрик Моррис нь 1902 онд Нью-Йорк хотод төрсэн. Алдартай тагнуулч тэрээр 10 орны хил мэддэг, маш их ном уншдаг, өндөр боловсролтой Америк бейсбол дуртай нэгэн байж. Сургуулаа дүүргээд тэрээр бейсболын Бруклиний багийн тоглогч болсон байна. Удалгүй дээдлийн тоглогч болно. Тэрээр радио асуулт хариултын тэмцээнд амжилттай оролцож, грек латин хэлнээс гаралтай үг, нэрийн гарал үүсэл, Европ Ас Дорнтын тухай үйл явдлын талаарх асуултуудад хариулсан явдал нь тагнуулын байгуулгын анхаарлыг татав. Ингээд түүнийг Америкийн нэгдсэн улсын тагнуулчаар анх Югослав улс руу мэдээлэл цуглуулахаар явуулсан байна. Дараа нь түүнийг Итали руу илгээсэн бөгөөд тэнд алдарт аэродинамикч Антонио Ферри, Германы цөмийн хөтөлбөрт ажилладаг физикчд зэрэг нэртэй эрдэмтдтэй уулзаж байсан байна. Тодорхойлбол Итали Германы эрдэмтдтэй танилцаж Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдрахыг ятгадаг байв. Италийн нэрт нисэх онгоцны инженер Антонио Ферриг зураг төсөл болон босоо чухал материалын хамт Америкийн нэгдсэн улс руу нисэхэд Бэрик амжилттай ажилласан байна. Мөн Бэрик Швейцарийн Цюрихт очиж Германы физикч Нобелийн шагналт Вернер Хайзенбергийн лекцэнд очин түүнтэй хамт зочид буудал руу явах замдаа яриа өрнүүлв. Даалгаврын дагуу хэрэг тэр эрдэмтэнтэй хийсэн ярилцлагынхаа үр дүнд нацистууд цөмийн зэвсэг бүтээх чиглэлээрээ Америкчуудыг гүйцэж байна гэж дүгнсэн бол тэрээр Хайзенбергийг устгах ёстой байлаа. Гэхдээ Бэрик нацистууд Америкчуудаас дор хаяж 2 жил хоцорж байгааг олж мэдсэн явдал нь маш чухал байлаа. Дайны дараа Бэрик тагнуулын төв газрын стратегийн албанд богино хугацаанд ажилласан боловч 1950-ад оны дундур ажилгүй болон амьдралынхаа сүүлийн 20 жилийг ажилгүй өнгөрөөж байсан байна. 1972 онд Нью-Джерсид нас оржээ. Джон Энтони Волкер. Энтони Волкер нь 1937 онд төрсэн. 18 настайдаа тэрээр дэлгүүрт хулгай хийж байгаад баригдаж, ял шийтгэлээс зайлсхийхийн тулд Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэргийн хүчинд албахахаар болжээ. Ингээд ус онгоцны радио оператор мэрэгчлэр суралцсан байна. Улмаар тэрээр офицер болж, цөмийн шумбагч онгоцны харилцаа холбооны хилцээний дарга болсон байна. Волкер гэрлэж 4 хүүхэдтэй болсон учраас мөнгөөр гачигдаж байлаа. Тиймээс мөнгө олохын тулд зөвлөлтийн элчин сайдын яамд очих шийдвэр гаргав. Зөвлөлт холбоот улсын тагнуулын ажилтнууд түүнийг холбоочны хувьд тэрээр холбооны шифрийн схем мөн ус төлхүүрийг тайлах боломжийг олж харлаа. Америкийн нэгдсэн улсын шумбагч онгоцны командлагчин штабын үйл ажиллагааны захиалга, стратеги төлөвлөгөө, техникийн тодорхойлолт зэрэг нь Волкерээр дамждаг байлаа. Түүний өгсөн мэдээллийн ачаар Америкийн шумбагч онгоцнуудын бүх хөдөлгөөнийг мэддэг болсон тул Москва шумбагч онгоцныхоо ажлыг дэлхийн усан дагуур нууцлах боломжтой болжээ.
1975 онд Волкер тэтгэртэй гарч хувийн мөрдөн байцаагч болов. Шинэ мэрэгчлийн түүнийг дэлхийн өнцөг болон бүрт аялах Вен эсвэл Касабланка дах зөвлөлтийн гадаа тагнуулын ажилтнуудтай уулзах боломжийг олгосон байна. Энэ үед Волкер өөрийн найз радио операторч Джерри Уотворыг мөн хоёр хүүгээ хүртэл тагнуулын ажилдаа татан оруулав. Тэд бүгд Волкерийн КГБ-д тогтмол дамжуулдаг мэдээллийг хангадаг байлаа. Волкерийн эхнэр гэр бүлд юу болж байгааг мэдэж байсан бөгөөд 1976 онд хосууд сарсан байна. Улмаар эхнэр нь холбооны мөрдөг товчоонд Волкерийн талаар мэдээлжээ. Холбооны мөрдөг товчоо нотлох баримтууд цуглуулан Волкерийг баривчлах боломжийг хүлээж байлаа. Ингээд 1985 онд зөвлөлт холбоот улсын Вашингтон дахь гадаа тагнуулын газрын ажилтан дэд хорондоо Валери Мартинов Америкчуудын талд орж түүний өгсөн мэдээллийн дагуу Волкерийг нисэх хонгос тээгч Нимицэс нууц бичиг баримтууд цуглуулж байхад нь баривчилсан байна. Шүүх Волкерт насаар нь хоёрх ял өгчээ. Клаус Фукс. Фукс нь 1911 онд Германд төрсөн. Германы онлын физикч зөвлөлтийн тагнуулын ажилтан 1930-1931 онд Лайпцигийн их сургуульд сурч байхдаа Социал-Демократ намд элсэн боловч төд хөдөлгөө 32 онд Германы коммунист намд элсэн байна. Ингээд 33 оны 1-р сард нацистууд засгийн эрхэнд гарсны дараа тэрээр Франц руу дөрвөн тэндээсээ Их Британь руу гарчээ. Тэндээ Бристолийн их сургуулийн физикч Невил Мотин лабораторид аспирантор ажиллаж байгаад 36 оны 12-р сард физикийн шинжилгээ ухааны докторийн зэрэг хамгаалсан байна. Тэрээр Их Британийн цөмийн төслийн хүрээнд урааны чухал массыг боловсронгуй болгох изотопыг салгах асуудлаар Бирмингемийн их сургуульд ажиллаж байсан Рудольф Перлсийн багийн ажилд оролцож байжээ. Ураны бөмбөгний параметруудыг сайжруулахын тулд математикийн хэд хэдэн чухал асуудлуудыг шийдсэн байна. 1942 онд тэрээр Британийн иргэншилтэй болж, үүний зэрэгцээ Германы атомын төслийн ажлыг хянах үүрэг хүлээж, түнд тагнуулын албаны машинууз материалтай танилцах боломжийг олж авсан байна. Герман улс зүйлт холбоот улс руу дайсны дараа Фукс Британийн засгийн газрын итгэхгүй байдлын бодлогод дургуцаж, Их Британь дайнд илүү итгэвтэй оролцох шаардлагатай байгаа тухай мөн дайтаж бүх хүмүүст илүү өргөнөөр туслах шаардлагатай байгаа талаар санал бодлоо илэрхийлж байв. Ингээд тэрээр 41 оны 11-р сар Лондон дахь зөвлөлтийн элчин сайдын яамд очин цөмийн зэвсэг бүтээх ажлын талаар зөвлөлт холбоот улсад мэдээлэл өгөхийг санал болгов. Фукс цөмийн зэвсгийн салбарт Британий хийсэн бүтээн байгуулалтын талаар олж авсан мэдээллээ 3-4 сар тутам дамжуулдаг байлаа. 43 оны 12-р сард Фукс болон бусад хэсэг эрдэмтдийг Манхэттний төсөлд хамруулж Америк нэгдсэн улсад ирсэн байна. Ингээд Манхэттен төслийн судалгааны ажлын талаарх чухал мэдээллийг дамжуулдаг болов. Гэвч тухайн оны 2-р хагаст холбоо тасарчээ. Фуксийг маш нууцлал өндөртэй Лос Аламосын лабораторид шилжүүлсэн байлаа. Тэнд Ханс Бетигийн бүлэгт ажиллаж шинжлэх ухааны томоохон нээлтүүдийг хийж байсан юм. Зөвлөлтийн тал Фукстэй 1945 оны 1-р сард харилцаа холбоогоо сэргээж чадсан байна. Ингээд Фукс ажлын явцын талаар болон Алпын бөмбөгний анхны туршилтын талаар маш чухал мэдээллийг дамжуулжээ. Энэ бүгдийг тэрээр итгэл үнэмшлийнхээ дагуу хийж байсан бөгөөд мөнгөний төлөө эсвэл бусдын дарамт шахалтаар хийгээгүй юм. Тэрээр тууштай коммунист хүн байжээ. Фукс нь Алтмийн бөмбөг зөвхөн барууны капиталист ертөнцид хамаарах ёсгүй гэж үздэг нэгэн байв. Америкийн нэгдсэн улсын тооцоосноор Фуксийн дамжуулсан мэдээлэл зөвлөлт холбоот улсад өөрийн Алтмийн зэвсэг бүтээх хугацааг дор хаяж 3 жилээр хурдасгах боломжийг олгосон гэж дүгнсэн байна. 1949 онд холбооны мөрдөх товчоо Фуксийн хийсэн тагнуулын материалыг Английн Митавд шилжүүлжээ. Эдмөрийн баримтын шахалтаар тэрээр зөвлөлтийн тагнуулын байгууллагад ажиллаж байснаа хүлэн зөвшөөрсөн бөгөөд түүнд 1950 онд 14 жилийн хорих ял оноосон байна. 59 онд Фукс хугацаанаас өмнө суллагдаж, мөн Британийн иргэжлээс хасагдсан байна. Ингээд тэр үеийн арсан Герман улсад буцсан ирж, залуу насандаа танилцсан Маргарет Кейлсентэй гэрлэв. Цөмийн судалгааны төв хүрээлэнд ажиллаж байгаад, удалгүй дэд захирлын албан тушаал дэвшин ажиллажээ. Мөн Дрезден хотын технологийн их сургуульд багшиж байсан бөгөөд 1972 онд академичээр сонгогдож, бүгдээрээ ардчилсан Герман улсын шинжлэх ухааны академийн тэргүүлэгч гишүүн болжээ. Тэрээр 1988 оны 1-р сарын 28-нд Дрезден хотод нас барсан байна. Розенбергийн Юлиус болон Этель Розенбергийн нөхөр Юлиус 1918 онд Нью-Йоркт төрсөн. Эхнэр Этель Гринглас 1915 он төржээ. Анх Юлиусыг залуу коммунистуудын лигт удирдах албан тушаалд хашиж байхад нь тэр хоёр танилцсан байна. Тэд Америкийн коммунист үзэлтэн
хоёр хүүхэдтэй еврей гэр бүл байв. Розенбергийнхан 1940 оны эхэн үеэс зөвлөлтийн тагнуулын байгууллагатай хамтран ажиллаж эхэлсэн. Тэд Итейлийн ах Дэвид Гринглас мөн эхнэр Рут нарыг ирсүүлжээ. Итейлийн ах Дэвид нь Америкийн армийн төрүүч цолтой. Лос Аламосын цүмийн төвд механикч байсан бөгөөд зөвлөлтийн тагнуулын холбоочин Хари Голдор дамжуулан үндсэндээ мэдээлэл дамжуулж байсан байна. Тэд Америкийн цүмийн зэвсгийн талаарх нууц мэдээллүүдийг зөвлөлт холбоот улсад мэдээлдэг байлаа. Розенбергийнхан Японы Нагасакид хайсан бөмбөгний ажлын зураг Лос Аламос дахь ажлынхаа талаарх 12 хуудас тайланг өгсөн байна. Америкийн нэгдсэн улсын тусгай албаныхан зөвлөлтийн тагнуулын нууц мэдээллийн кодыг тайлж чадсанаар Розенбергийнхнийг мэдсэн байна. Энэ илрүүлсэн ажиллагааны нэр нь Винона Топ Секрет байлаа. Розенбергүүд 1950 онд баривчлагдсан бөгөөд Фукс Голд Гринлес нараас ялгаатай нь тэд тагнуулын ажил хийж мэдээлэл дамжуулж байснаа хүлийн зөвшөөрхөөс эрс татгалзаж тэднийг баривчилсан нь коммунизмын эсрэг семитийн эсрэг өдөн хатгалах гэж мэдэгдэж байжээ. Тэдний 1953 онд цаазаар авсан байна. Розенбергүүд цорын ганц хүтэн дайны үед тагнуулж хийсэн хэрэгээр Америкийн нэгдсэн улсад цаазаар авахулсан энгийн иргэд байв. Олег Пинковский. Олег Пинковский 1919 онд Владикавказ төрсөн. 18 наснда Олег Владимирович цэргийн сургуульд элсэн Кивин их бууны ангид хуваарлагдав. Ингээд төд удалгүй дэлхийн 2-р дайн болоход залуу офицерыг фронтод татан түүнийг Москогийн их бууны сургуулийн улс төрийн хилтэс шилжүүлсэн байна. Пинковский дэлхийн 2-р дайныг эхнээс нь дуустал нь туулсан байна. 1943 оноос Украины 1-р фронтын их бууны батальоны командлагчаар ажиллаж, 44 онд түүнийг Украины 1-р фронтын их бууны командлагчийн туслахаар томилжээ. Дайнд маршал Варенцовтай хамт байлдаж явсан нь тэднийг дотны нөхөд болгосон байна. Пинковский дайныг 2 шарахтагаар дуусгаж, Улаан Түгийн болон Невскийн одонгуудаар ингрээ милаажээ. Дайнд байгуулсан гавья мөн маршал Сергей Сергеевич Варенцов найзынхаа тусламжтайгаар Пинковскийн карьер дээшээ явсаар тэрээр 30 настайдаа хурандаа болж үүний дараа ойрхт орнод дахь цэргийн тагнуулын хилтэст хуваарлагдсан байна. Энэ үеэс асуудлууд гарч ирэв. Түүнийг төрөх дахь цэргийн тагнуулын хилцийн дүнснэр хэт хуваа хичээгч, албан тушаал горилогч, ямар ч муу зүйл хийхэд бэлэн нөхөр гэж тодорхойлов. Ингээд жилийн дараа буюу 1956 онд цэргийн тагнуулаас хөөж ажлаас нь халжээ. Хэдийгээр тэр бүтлгүүцсэн ч хэсэг хугацааны дараа удалгүй Пинковскийг цэргийн тагнуулын албанд буцааж Пужингийн хүчний актемд илсүүлв. 1960 онд шинжлэх ухааны судалгааг зохицуулах улсын хорооны гадаад харилцааны хилтэст ажиллан карьерийнхаа өргөлт хүрсэн байна. Тус хорооны төлөөлөгчд баруунд ажиллах зөвлөлт холбоот улсад гадаадын эрдэмтэн инженер бизнесмэнүүдийн хүлэн авах ажлыг зохион байгуулдаг байжээ. Гадаад харилцааны хороонд суурьсан тэрээр эх орносоо урах боломжийг нэн даруй хайж эхэлсэн байна. 1960 оны зун Олег Владимирович жуулчтаар дамжуулан Америкийн элчин сайдын яаманд тусламж үзүүлэх хүсэлтээ илгээжээ. Тэрээр Америкийн нэгдсэн улсын агаарын цэргийн хүчний нисгэгч Пауэрсыг зөвлөлт холбоот улсад баригдсаныг мэдээлэх болно. Ингээд 1961 онд Лондонд Маунт Роял зочид буудалд хийсэн бизнес аяллын үеэр Пинковскийг Английн Ми-6 тагнуулчаар ажилд авчээ. Түүнд зөөврийн камер, тусгай гар утас, тагнуулын бусад хэрэгслэр хангаан мөн яралтай даалгавар өгсөн байна. Эхний уулзалтаар Пинковский барууны тагнуулын албанд сэжиглэгдсэн зөвлөлтийн иргэдийн хэдэн мянган гэрэл зургийг үзүүлсэн бөгөөд тэдгээрээс 700 орчим нь КГБ цэргийн тагнуулын гишүүд болохыг тогтоожээ. Тэрээр Hero, монголоор Баатар хэмээх нууцнэр авсан байна. Найз Маршал Варенцов түнд стратегийн Пужингийн хүчний хамгийн нууцэгт нэвтрэх эрх өгчээ. Тэрээр цэргийн архивт орж камераар их хэмжээний зураг дарддаг байсан байна. 111 сорнзон хальсыг барууных нь шилжүүлж чадсан бөгөөд үүн дээр нийт 7650 хуудас бүхий 5600 гаруй бичиг баримт байжээ. Түүний мэдээлсэн баримтын дагуу зөвлөлтийн тагнуулын 600 гаруй офицеруудыг ил болгосон байна. Зөвлөлт холбоот улсад тагнуул хийх ажил дуусны дараа Пинковскийг Англи эсвэл Америкийн нэгдсэн улсын иргэншилтэй болгон сард 2000 долларын цалин мөн зөвлөлт холбоот улсад тагнуулын ажил хийсэн сар бүрийнхээ 1000 долларыг нэмж авна гэж амласан байна. Түүний холбоочт нь Москвад бизнесмен байсан Гревил Вин, Английн консулын эхнэр Анни Чишолом гэсэн хоёр хүн байжээ. Мэдээжийн хэрэг хоёулаа Ми-6-д ажилладаг агентууд байсан байна. Улмаар тэдний тагнуулын ажиллагаа ил болсон нь Пинковскийн буруугаас биш байлаа. Зөвлөлтийн англи дахь тагнуулч Жорж Блейк, Москва дахь Английн элчин сайдын эхнэр Аннитын талаар КГБ-д мэдээлсэн байна. Нууц ажилтнууд хадагтай Аннитад тандалт хийснээр тэрээр саарал өнгийн цуг өмссөн хүнтэй тогтмол уулздаг болохыг тогтоов.
Ингээд Пинковский илтгэдэж баригдав. Түүний дамжуулсан тагнуулын мэдээллийн ачаар Британий тагнуулын байгууллага Ми 6 болон Америк нэгдсэн улсын тагнуулын газар нь зүрх толбот улсын цөмийн хүчин чадал, хүбдэх пуужин, Хрушёвийн төлөвлөгөөний талаар мэдэж авчээ. Гэсэн хэдий ч Пинковский хорондоо Америк нэгдсэн улсаас талархал хүлээн авч амжилгүй 1962 онд баривчлагдан дараа жил нь буудуулсан байна. Гэхдээ Пинковскийн мэдээлсэн тагнуулын ажил хүйтэн дайныг зогсооход гол хүч болсон тул түүнийг дэлхийг аварсан хүйтэн дайны үеийн хамгийн шилдэг тагнуулчдын нэг гэж үнэлдэг юм байна. 20-р зууны шилдэг тагнуулчдаас та бүхэндээ төөрлөн хүргэлээ. Анхаарал тавьж үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээрээ эргэн уулзцгаая.